Өчүүхэн зүйлч таны амьдралыг өөрчилж болдог. Нүд өрөмхийн зур танд санаандгүй зүйл тохиолдож таныг төсөөлж байгааг төлөвлөөгүй ирээдүйн аялалд хөтөлдөг. Ийм нэгэн үйл явдал тавилан нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын оролцогчид тохиолдсон байдаг. Тавилан нэвтрүүлэг эхэлж байна. Бид энэ удаад Баянгол дургийн иргэн Саран Огтой шүрэн цэцгийн цагтлыг онцолж байна. Бидэнтэй цуг байгаарай TV8. Аав гэдэг үгийг өмнө та дуудчихсан уу? Үгүй. Би яг аав гэж хүнийг бол би бол амьдралдаа би 43 жил настай би дуулж үзээгүй. Би яг хатна маа аав гэдэг өөр би хөлтөгч хэлж үзээгүй. (1978) оны 8 дугаар сарын 9-ний өдөр Өөрхөн аймгийн Бүрд сумын иргэн Чимэд Дорж Овогтой Золбин, Булган аймгийн Хангал сумын иргэн Пүрвийн Саран нар анхны охин үрээн үлгийдэн авч бүл нэмсэн өдөр. Алдаа оноотой эхэлсэн залуухсуудын хамтын амьдрал үл ойлголцлоос болж анхны үрээ үлгийдэн авсны дараа 3 сар болоод тэд өөрсдийн амьдрал зам мөрөө хөөх болов. Энэ цагаас хойш ээжийнхэн ингэрт үлдсэн охин үр, эхийнхээ хэвлийд үлдсэн хүү нар төрсөн аав Золбинтой ахиж уулзаагүй юм. Өдрийн минь шүрэн цэцгээ. Өдрийн минь. За ингээд үзэгчтэйгээ нэвтрүүлгийнхаа анхаалдар шүрэн цэцгийг олзож байна. За, хоёлаа ярилцлагаа эхлэх юмна үзэгчтэй хүнлээд маск авчи. TV8 телевизийн баг хамт олон бол халдвар хамгаалтын дэвлэг маш өндөрсөж байгаа. Тэгээд бидний хувьд бол 3 хоногт тутамдаа шинжилгээнд хамрагдчихж байгааг бол тоолгоё. Тэгэхээр өөрөө ч шинжилгээнд хамрагдсан байгаа юу? Хамрагдсан байгаа. За, хоёлаа тэгвэл маск авч ярилцъя төхөө. За, шүрэн цэцгийн маань хувьд TV8 телевизийн талын нэвтрүүлэгт 42 жил уулзаагүй өдөрсөн эцэг Залбин гэж хүнийг хайжууллаа цагталтсан байгаа тий. Тэгэхээр энэ талаараа яриад эхлэхийн өмнө хоёлаа гэр бүлтэй чинь танилцъя. Шүрэн цэцэг маань одоо хин хинтэйг амьдардаг уу? Би одоо нөхөртөөгөө ээжтэйгээ 3 хүүхэдтэйгээ би амьдардаг. Тэгээ одоо доороо 2 нэг эрэгтэй дүүтэй, нэг эмэгтэй дүүтэй байдаг. Манай 2 дүү маань хоёлаа Францд байдаг. Тэгээд одоо би бол яг Монголд байгаагаар бол яг ээжтэйгээ 2 нөхөртөөгөө 3 хүүхэдтэйгээ амьдардаг. Тэгэхээр шүрэн цэцэг маань ихээсээ 3 юм байна тий. 2 дүү нь хилэн чандад Францад гэр бүлээрээ амьдарч байна уу? Сурч байгаа юу? Гэр бүлээрээ амьдарч байгаа. Хэдэн жил болж байгаа юм? Одоо бараг 10 гаруй жил болсон. 13 4 жил болсон байна. Гэр бүлийнх нь хүн юу хийдэг вэ? Манай гэр бүлийн өсөөдөн хийж компанид ахлагч хийдэг. Хэдэн өдөртөө ажиллаад тэгээл хийж байгаа. Шүрэн цэцгийн маань хувьд бол гэр одоогоор хүүхдээ хараад тодорхой эрхэлсэн ажилтгүй гэртэй байна уу? Сорин байна уу те? Би одоо яг жоох хүүхдээ болохоор хүүгээ хараад тэгээл гэр зураал байгаа. Аавыгаа яг хизэнээс хаажглуу өөрөө чинь хувьд бол баггүй хугацаанд бол хайсан гэж цагтл дээр битсэн байсан. Тэг яг хэдэн жил хайсан юм? Би яг ингээл аавгаа олъё гэж бодолгүй амтнаас сургуулаад ингээ ясны 30 муучин 2 настайгаас эхлээ би сурч үтсэн. Тэгэхэд ямар тийм сургамург ажиггүй байхгүй билээ. Тэгээд би аргаа хараад бодоод ингээл танаа нэвтрүүлэг үзэл ямар гоё юм бэ нэвтрүүлэг тандъя гэж бодоод өөрөө зоригдлоо. Эл манай хүн ч гэсэн аавгаа чи ингээ олж уулз өдөө 40 гаруй жил ингээ уулзааг байгаа юм чинь миний ань олж уулз болно штэ бүтэн гэдэг намайг айгу зоригжуулсан манай ань. Тэгээд хандаач гэсэн баярлалаа гэж хэлмээр. Дэмжиж бас тэгээд би одоо аавгаа ерөөсөө нэг 3-4 сартаа л хийсэн гэсэн. Тэрнээс хойш би бол аавгаа бол нэг ч удаа хард нэг ч удаа дуу хоолойг сонсож үзээгүй. Тэгээд танаа нэвтрүүлэг аягүй гоё бинтаа нэвтрүүлэг хийдэм бэ тий. Та хэдийн ажил үс сайхан бүтээгээл гэж хэлмээр байна. Тэгэхээр шүрэн цэцэг маань өнөөдөр 42 нас хүрч байгаа тий. Тий. Тэгэхээр 42 нас гэдэг чинь нэг ойтой гэхээр баг 41 жил болзаагүй юм байна. Тий. Тэгэхээр мэдээж нэг ойтойгийн үйл үрж байгаа. 43 за. 43 нас үрж байгаа одоо 8 сарын 9-43 нас үрэх юм би. Тэгээд яг ингээ хахад би яг ингээ ээжээрснээр бол нэг 41 жил гарантаа л юм шиг байл. 42 жил автаа. 42 жил. Яг залбангаагаас одоо өөрөө чи аав залбан тий. Та хоёр бол эцэг нэгтэй
дүүтэй гэсэн тий залбингоо өөрөөр хэлбэл одоо хоёр хүүхдийн хандаж хайж байгаа. Хоёр хүүхдийн хүү ариун бол охин шүрэн цэцэг нь одоо ингэж хайж байгаа. Тэгэхээр аавын талаар ямар мэдээлэл байна? Ер нь аавын талаарх мэдээллүүдийг та хинээс авч байна? Би яг аавын талын мэдээллийг бол ээж маань нэг баг зэрэг өөрөө мэддэг мэдээллийг л надад өгсөн. Ээжтэй тань уулзаад ээжээс тань мэдээлэл авах боломж байгаа юу бидэнд? Байгаа, би ээжтэй уулзах болно. Нэвтрүүлгийн гол зорилго болсон золбонгойг олохын тулд бидэнд бодит хэрэгтэй мэдээллийг өгөх зор ганц хүн бол шүрэн цэцгийн ээж Саран байсан юм. Төвний хувьд 1958 онд Булган аймагт мэндэлсэн 3 хүүхдийн ээж. Залуу наснда их хотын бүтээн байгуулалтад үнэтэй хувь нэмрээ оруулж барилгын салбарт 20 гаруй жил ажиллаж байгаад гавьяаны амралтаа авсан байна. Таны охин шүрэн цэцэг талны нэвтрүүлгийн баг хамт олон загтал бичсэнийг та сонссон баг тий. За загталд бол тэрээр өөрийн төрсөн цэцэг залбингойг бол одоо олж уулзах хүсэлтэй байгаа бол бидэнд илэрхийлсэн. Төрсөн цэцэгтэйг бол ой 3 сартаагаас хойш уулзаагүй. Тэгээд аавтайгаа уулзаагүй 42 жил болж байна гэж бичсэн байлээ. Тэгэхээр бид таны охины хүсэл мөрөөдлийг биелүүлэхийн тулд одоо өөрөөр хэлбэл таны охины аав залбингойн талаарх мэдээллийг бол танаас асуух гэдэг. Тэгээд таны хувьд бидний ирэлд бас тусдын болж залбингойн талаар мэдж байгаа мэдээллүүдээ бидэнтэй бас хуваалцаач. Анх залбингойд хоёр хаана хизээ хэрхэн танилцж ирсэн юм бэ? Бид нар бол одоо манай нэг найз энд залбин гэдэг агагийн одоо нэг дүүтэй нүрхдэг гэсэн гээ. Тэгээд би яг бүтээр цуг явж хагаад тэгээд тэр ахтаа танилцчихгүй. Тэгээд бид тэр гэр бүл болоод явж байгаа гэр бүл болоод тэгээд энэ охин гараад тэгээ охин гарсны дараа би хөдөө яваад өгөхгүй эмээ өвөө хоёр л байгаа. Эмээ хоёр өвөө хоёр чинь 8-9 сартаад нь би явсан баха Булган руу. Тэгээ Булган руу яваад өгсөн чинь явж байгаа л нөгөө би эмээ өвдөөл тэгэл нэг хэсэг хоолунд нас гарчаад байхгүй юу. Тэгээ тэрийгэж мэдэхгүй байгаад гэсэн чинь нөгөө дүүн гидсэнд 2 сартай байгааг нь би мэдээгүй. Эрэгтэй дүүн одоо эрэгтэй дүүн. Ариун болт гэсэн. Ариун болт. За. Тэгээд энэ хоёр хүүхэд нь гараад тэгээд нэг энэ хотод түрээд ирсэн чинь гэрээ нүүлгээд алах болсон байхгүй юу. Тэгээ хаашаа явсан ч мэддэг. Тухайд жил гарсан тустай бийсэн юм байна шүү дээ тий. Та хүүхэд төрүүлчихэд хөдөөнөөс ирсэн юм уу? Хүүхдээ төрүүлчихэд би хөдөөнөөс ирсэн шүү дээ тэр багын. Уг нь бол нөгөө та охин аваад хөдөө явахдаа нөхртөөгөө ярилцаад явсан мэт дээ. Ярилцаад би одоо хөдөө явлаа. Энэ хүүхдээ эмээ өвөө хоёр дээр үлдээчээд ирнэ гэдээ яваад өгөхгүй юу. Тэгсэн чинь нөгөө эмээ өвөө хоёр чинь явуулаагүй даралтж иглээ тэглээ инглээгээд тэгээд бас нэг хэдэн малтай явсан. Тэрэнд нас цус нэмэр болоод тэгжээтэл нөгөө гизэн тооцох хүүхдүүд амарч. Хүүгээ төрснийг мдэггүй гэсэн үг үү? Хүүгээ төрсний сүүлд нь би нөгөө албан газраар нь явахгүй. Тэгээд шүүх мөхөр яваад ингээ яасан чинь одоо тэдэн сар тэгэж олцсон энэ төр гэсэн чинь тэгээд яг хүүхд чинь мөн байна гэдгийг тогтоогдсон шүү дээ. Тэрийг мэдсэн үү? Мэдсэн. Тэгэхээр хүү охин хоёртой үедээ залбингоо мэдчихэж байгаа юу? Мэднэ. Ариун болж шүрэн цэцэг хоёр гэж хоёуланг нь мэднэ. Хүүхдүүдтэйгээ уулзахгүй татгалзах шалтгаан байгаа юу? Би болохоор үгүй ахал гэж бодоод байна. Одоо нас нь явж байгаа юм чи мэдээж л үр хүүхдэн л юм чинь тэгэл уулзах л байлгүй гэж бодчих. Би ч одоо 59 оных юм байгаа. Тэр надаас ямар 4 байна уу 5 насаар ах байсан. Тэгэхээр оны таас тодорхой сайн мэдгүй. Оны нь бол одоо мэдгүй. Царай цус нь ямар хүн бэ та? Царай цус нь одоо залуугийн царай цус бол тийм шүрээ шиг тийм өргөндөө царайтай. Тэгээд амар тийм буржгал үстэй. Бүр нэг ийм л үстэй. Одоо 50 нэвтрүүлэгт ихтгэлтэй загтал бичсэн та хэд дамжих баярлаа. Тэгээд бид бол чадхаараа залгаа биелүүлэхийн төлөө хичээх болно. Тэгээд хамгийн гол нь таны өгж байгаа мэдээлэл маш чухал. Одоо танаас л бидэнд өгж байгаа мэдээлэл за чимэдэр жоогтод залбий юм байна. Он нь бол тодорхойгүй. За тухайн үед бол Улаанбаатар хотод ажиллаж амьдарч ирсэн юм тийм. Ямар ажил хийдэг вэ? Одоо энэ үйл төсний төв зөвлөлийн бааз гэдэг байсан шүү дээ. Амрагчид энэ төр зөөдөг. Тэнд автобус бариад байдаг. Автобусны ажиллаж. Төрсөн эцгээсээ холдсон шүрэн цэцэг 43 жилийн турш аав хэмээх үгийг хэлж үзээгүй. Ээжийнхэн сэтгэлд нь сэв суулгахаас имэж зориг гарган аавыгаа асууж чадалгүй 43 нас хүрсэн байна.
аавтайгаа уулзахыг хүсч байна хэмээн асгартлан уйлах энэ бүсгүйд аав гэдэг 3 үсэгтэй үг юу юунаас ч илүү чухал. Тэр 43 жил энэ үгийг хэлхийг л хүлээж, хүсэж, мөрөөдсөөр явна. 42 жилийн турш сураггүй алга болсон аавын хувь заяа хаашаа эргэсэн бэ? Бидний эрлийн үр дүн юу байх бол? Нэвтрүүлэг. Энэ гэр бүлийн Эдрет тавилангийн зангилааг тайлахад бүтэн 2 сарыг зарцууллаа. Баггүй хугацаанд үргэлжилсэн амаргүй эрлийн эцэст Өөрхангай аймгийн иргэд бидэнд тусалж эрэлт хэрэг болох үс чухал мэдээллүүдийг олж өгсөн юм. Нэвтрүүлгийн оролцогч Шүрэн цэцгийн аав Золбин 1978 онд Сарангаас гэр бүлээ цуцлуулсны дараа удалгүй төрсөн нутаг болох Өөрхангай аймгийн Бүрд сумыг зорьсон байна. Тавилан нэвтрүүлэгтэй хамтдаа ирэх үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Тавилан нэвтрүүлгийн баг хамт олонны энэ удаагийн зорилго бол Өөрхангай аймгаас гаралтай Чимэдэр жавхтай Золбин бол хайж олох байгаамаа. Ингээд баг хамт олон бид баггүй ирлийн эцэст бол Золбингоо мэдээллийг бол олж авч сургийг нь бол гаргаж чадсан байгааг үзэж та бүхэндээ дуулгахад таатай байна. За нэвтрүүлэгт хамгийн анх хандлан захиа бичсэн Шүрэн цэцэг болон түүний ээж бол фото зургийг харуулвал одоо Золбингоог таних боломжтой гэдгийг бол бас нэвтрүүлгийн эхэнд бол хэлж байсан. Тэгээд бид бол ирлийн эцэд Золбингоо фото зургийг бол олж авсан байгаа. Тэгээд Шүрэн цэцэг болон түүний ээжд бол одоо фото зургийг үзүүлж Золбингоо мөн эсхийг бол одоо орж тодруулцгаая. Тавилан нэвтрүүлэг та бүхэнд өргөжлөн хүрч байна. Бидэнтэй цуг байгаарай. ТV8. Хөөцж байгаа баяртай. Баярлалаа. Бас гарч дөө. За хэд хоног нийлээ хүлээв үү шиг Оо зөндөө. Нэлээд үлээлээ. Тэгэл энэ чин сураг одоо яах вэ гээл тэгэл уцаа жагнаал гэгэлзээл тэгэл ноолч ирэхгүй гээл тэгээд. Жоо та фото зургийг харуулаа таних боломжтой гэж хэлсэн тий. Тий. Сураг бол гаргасан байгааг дуулгая. За. Шүрэн цэцгийн аав Золбингоо сургийг гаргасан байгаа. Гэхдээ бидний гаргасан хүн маань чухам мөн үү биш үү гэдгийг сараагч маань шийднэ. Сараагчд маань үзүүлэх зураг маш чухал байгаа. Тэгэхээр сараагч маань сайн хараад би тань зургийг үзүүлье. Энэ зураг байна. Мөн. Уул нь одоо энэ өвс нь байхгүй болсон байна. Өвс нь одоо өгшрөөтэй. Тэгвэл бол яг дүр төрх нь мөн бэ. Шүрэн цэцэгтэй адилхан байна уу? Ер нь адилхан бааз тээ. Тэр яг ийм хүн залуудаа бол юм чинь аюу ийм өсөн ийм ардгар хийм хийсэн юм шиг ийм хүн байсан байгаа байхгүй. Тэгээд одоо юм чинь нас өгсрөөд ирээд бас өөрчлөгдсөн байна л да. Өсөн шингрээд унж мундаг ч юм уу те. Тийм байна. Ер нь яг мөн бэ. Өсөн л шингэрсэн. Тэрнээс тэр чинь мэдээж нас явсан болохоор хурцсан байна тий. Толгоогоор нэг арж авсан юм. Тэгээ ямар сандаа энэ өстөө нэрээ нэг одоо энэ эмэгтэй хүн дэвэл байх ёстой ус байна да гэж хардаг байсан. Нүд амар ичлэх юм биш. Уруул муруул нүүрэн төрхөн.
Чамд бол аавынхын талаар зүйл төрөх байгаагүй тий? Өстө байгаагүй би энэ зураг нь одоо анх удаа л харж. Яа зураг зургийг авчихсан. Танаа телевизийн төлөвт маш их баярлалаа. Үчнэжэд уулзаг аав минь зургийг гаргаж өгсөн. Тавхин нэвтрүүлэгтээ баярлалаа. Стэнгийн зүйтэй төлөв. Ямар гоё нэвтрүүлэг аав хүндээ маш их баярлалаа. Одоо би автагаал одоо гоё зургийг хараад ингээд суучаад амар сэтгэлдэлж. Өчигдөр яг ийм босмор нэг яг мөн. Өчиг бүр амар юм өсний марцгал буржгал байсан байхгүй. Яг зүр төрх юм байна та. Солбонгой маань бол одоо эцсийн мэнд их тоох амьдарч байгаа. Орон нутагт, төдөө орон нутагт амьдарч байгаа. За таны дараа бол гэр бүлтэй болсон гэдгийг та нар хэлжсэн тийм. За одоо бол Солбонгой хүү бэр ач нартай хамт амьдардаг. Би Өөгийг насдүүлжсэн эдээ сонсохлаа гэж би зүтээ. Зөнтөө хэд хоног хүлээсээ. Надад гоё мэдээ зурсан. Танад хэлж маш их баярлалаа. Би юм удаан болцоо юм болохоор амар сэтгэлдээ дагшгүй нөө. Юу яах вэ? Аавтай байна гэдгээс хаа аавтайгаа энэ олон жилийн дараа инх тун хаахт нь уулзна гэдэг бүрч сайхан. Олон жил аавыгаа хаагаад ээжигээ хаагаад эцэст нь бурхан бас нэг дуулж байгаа маш олон юу нэвтрүүлгийн маань амжилт штайдаг. Тэднийг бодож шүрэн цэцэг чи үнэхээр хадтай байна, хувьтай байна. Аавтайгаа уулзах хувь тавилан чамд байж. Тэгээд 40 жил хүлээсэн аавтайгаа хэдхэн өдрийн дараа өөрийн чинь хүсэл уулзах боломжтой боллоо. Баярлалаа танаа нэвтрүүлэг. Миний аав сураг хажиг тавьж өгч 43 жил хүлээсэн. Хүслийг минь би илэрч өгсөн. Маш их баярлалаа. Хэлж өгөхгүй би бурхан минь. Маш их баярлалаа буй шиг болтгой гэж би хэлээ. Бүх хүн ажил өдөр хандрал нь тэг шахарал гэж хэлмээр танаа нэвтрүүлгийн хамт тулна. Нэвтрүүлгийн би танаа нэвтрүүлгийг хараад автаа хуулж байгаа янз бүрүүдээ хараад буруу харьцны нөлөөсөө арчээ зөв арчны нөлөөсөө арчээ суудаг. Манай нөхөр ээж хоёр маань цоргож нэвтрүүлэг намайг хуудсан маш их баярлалаа. Эндээ ээжтэй баярлалаа гэж хэлмээр. За баярлалаа үзэгчдээ тавилан нэвтрүүлэг маань үзэгч та бүхэн үргэлжлэн хүрч байна. Та хэд маань одоо тавилан нэвтрүүлэгтэй хамтдаа байж 42 жилийн дараа аав охин хоёрын уулзах торгон мөчийг хүлээн авч үзээрэй. Үзэгч та бүхэн тавилан нэвтрүүлэг маань үргэлжлэн хүрч байна. Бидэнтэй цуг байгаарай. TV8. Хайсан хүнээ олж мэдээлэлээ баттгаж авахаар дараагийн маршрут Өвөрхангай аймгийн Бүрд сумыг зорих байсан. Харамсалтай нь COVID-19 халдвар орон нутагт эрчимтэй дарахж байсан нь мөн л бидний явх хугацааг хойш татсан юм. Эрдэр суур амьсгалтай өргөн уудам газар нутагтай эх орныхоо өнцөг болон бүрээс үзэгч та бүхэндээ зориулан бэлтгэдэг тавилан нэвтрүүлэг үргэлжлэн хурж байна. Нэвтрүүлгийн энэ удаагийн зорилго бол нэвтрүүлгийн оролцогч шүрэн цэцгийн төрсөн эцэг Залбингойг бол олж уулзах байгаамаа. Баг хамт олон бид баггүй ирлийн эцэст бол Залбингой бол сургийг гаргаж чадсан. Түүний хувьд бол Өвөрхангай аймгийн Бүрд суманд хүүгийнхаа хамт амьдардаг гэдэг мэдээллүүдийг бол олж авч чадсан байгаамаа. Үүний дагуу Залбингойтой уулзахаар тавилан нэвтрүүлгийн баг хамт олон Өвөрхангай аймгийн Бүрд сум руу хүлгийн жолоо залаад байгаа юм аа. Ингээд тавилан нэвтрүүлэг үзэгч та бүхэнд өргөжлөн хүрч байна. Бидэнтэй цуг байгаарай. TV8. Хаврын өр хөдөө нутагт хэдийнэ оржээ. Хаяахан хаврын хавсраг тавьж байгааг эс тооцвол нар ээж
байгаль дэлхий өнгөө засжээ. Энэ л өдөр нийслэлээс нэвтрүүлгийн баг хамт олон биднийг очиж байгаа учир шалтгааныг золбонгой огт мэдээгүй юм. Нутгийн иргэд түүнийг золбон гэдэг нэрээр бус шовдор жижиг мөнхөө гэдэг нэрээр мэддэг байв. Нутгийн иргэдээс сураг тавьж явсаар түүний оторлож байгаа газар дээр бид очисон юм. Тухайн үед хүү ган тулга түүний гэргийн нар отрын гэртээ байсан бол золбонгойн хувьд хониндоо явсан байлаа. Тархины нэвтрүүлэгтэй хамтаа эрхэм үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд баг хамт олонны хувьд л бас золбонгойг нэлээ сурцсаар байгаад бол хүүгийнт нь хүрээдэрлээ. Тэгээд золбонгойг бол нутгийнх нь бол золбон гэдэг нэрээр нь бол мэддэггүй юм байна. Жижиг мөхөө. Шовдор жижиг шовдрын мөхөө гэлээ. Тий, жижиг шовдрын мөхөө гэдэг нэрээр нь бол мэддэг юм байна. Тэгээд бидний гэр бүлийн хувьд л хотроор одоо нөгөө бид анх бидний ярьжсэн газараас өөр газар ирээ бууцсан юм тий. Шал өөр газар ирээ бууцсан байна. Алдгийн хоол их шалаг гэдэг газар ирээ бууц хотроор ирчихэд байдаг. Анхлээд бид нар яг очие гэж ярьжсэн газар чи одоо эндээс хэр хотлоо? Одоо эндээс 35 км-ийн цаанда. Яг л 35 очих газар бол. Энд хизээ нүүжээрөө? Манай энд нүүж ирээд 3 4 он чинь да. 3 4 он жоох. Бид нар ер нь одоо ямар зорилготой аав чинь хайгаад байгаа юм болоо энэ тал дээр өөрөө чинь бодлыг бас сонсъё. Ястаа мэдээгүй ш наадах ч үл мэдээгүй ш. Ирж байгаа л гэж өчтөр ярьсан ш танаас. Очинаа гэсэндээ би зам ш цааш хэлж өгöl явуулсан. Яг сайн мэл мэдээгүй ш наадах ч. Ямар учиртай гэж мэдэхгүй яваа ш. Аав нь хаашаа явсан юм лээ хондоо явсан гэлээ. Аав энэ доошоо хондоо явсан. Доор байгаа да. Гэнэт хотоос телевизийн баг аавыг хайж ирсэнд гайхсан ган тулга учрыг нь ойлгож аавыгаа хонноос авчрахаар явсан юм. Төд удалгүй тэндээс тоос ман татуулсан цагаан машин гарч ирсэн нь бидний гол зорилго болсон шүрэн цэцгийн аав золбонгой байлаа. Бидний гол зорилго болсон золбонгой бол хонноосоо ирж байна. Тэгээ золбонгой бол биднийг ямар учир шалтгаантай ирснийг бол мэдээгүй. Одоо түүнд бас нэвтрүүлгийн зарлахаа бол тайлбарлаж ойлгуулахыг хичээнэ. Тэгээд тархины нэвтрүүлэгтэй хамтаагаараа үзэгчтэй нэвтрүүлгийг үргэлжлэн хүрч байна. За, сайн байна уу? Сайхан орж чинь уу та? Сайхан орж. Би лагшин дангу. Ой, мамушка. Сайн ирлээ таныг. Бид нар энэ замаар яваад таныг нутгийнхэн чинь нөгөө золбон гэдэг нэрээр хайсан чинь мэддэггүй. Тэгээд жижиг мөнхөө, шовдор мөнхөө гэлээ. Тэгэж хэлвэл хүмүүс мэднэ гэхээр нь тэгэж хайсагаа жоохон дээшээ хэтрээ явчих. Би сайн доор байсан. Энэ уутал гэдэг. Хадаа бид нарыг хараагүй юу? Ой, араа би хандгаа юм. Ах ямар хувьд бол биднийг ямар учиртай өөрийг хайгаад байгааг бол хараахан мэдээгүй байгаа тийм. Гайхч нь таас. Хармаар гэтэд дээрээс уучлаад гайхал байгаа. Сар гарны тантай холбогдоод снаас хойш бараг сар гарны яг нэг ирнэ хичээнд одоо яа. 3 сарын хэр хоёлоо холбогдсон тийм. Тэр бараг 2 сарын дараа уулзж байгаа шиг байна холбогдсноос хойш. Таныг хайж олох ёстой хэн нэг юм би юу? Ёстой санаанд орохгүй л байна. Бодоод яваад байгаа. За, бодоод яваад байгаа юм. Би манай нэвтрүүлэгт нэгэн загтал ирсэн. Одоо 3 сарын өмнө би тантай 2 сарын өмнө холбогдсон гэхээр нөхөө загтал маань 2 сард ирсэн захаа. Би танаас цагаан уншуулахаас өмнө ганц нэг гин зүйл тодруулчих. Танд төрсөн дөө чимэд дорж цагт хоёр пунсал гэж байсан уу? Байсаа зайл. Бүгдөө бурхан болцсон уу? Миний дүү цацаг хэрэгтэй нөө унсан аваа. Тэний дүү надуутай соцсон гэдэг. Төнгөр хоёр гоо. Аха, таны нэрийг Ман Бадар гэдэг байсан уу? Намайг тэгд. Ман Бадар гэж байгаа сүлд нэрээ золбон гэж сулсан байна тий. Ерөөсөө юу ах одоо нэг инкрелч юм юу чинь тий. Тэгж л энэ нэрээ энэ наад нэрээ чинь солиулах гэсэн байхгүй юу? Тэгсэн чинь нэг үлдэж байгаа ар гэл хүүхдүүд дүүнэртэй жоохон тавгүй болно гэхээр нэртэй суухан зүстэй суухан. Тэгээ солиогоо тэгээ үлдсэн нэг уг нь 10 гаруй төрснөөс нэг одоо нэг ганц л үлдэж байгаа шүү. За үеэлүүд гонгойч явахтаа шовдор
Гонгожовын Тэгчдэгөө хөвгүүд. ихчдүү Эрдэнэ очир гэж хүмүүс байдаг. Миний ээжийн За. чи хөвгүүд. За тэгэхээр бол энэ дээр байгаа мэдээлэл бол яхахгүй та бидний хайж байгаа хүн бол яхахгүй та мөн болж таалж байна. Хибээ энэ Майм Бадар гэдэг нэр таны нэр мөн бол. За манай телевизэд ТV8 телевизийн талхны нэвтрүүлгийн сэтгүүлч Гэрэл Мад загтал бичүүгээд 2 сарын сүүлээр нэгэн загтал ирсэн байгаа. Би танд энэ загтлыг уншиж үзүүлье. Сайн байна уу? ТV8 телевизийн хамт олон та бүхэн болон талхны нэвтрүүлгийн Гэрэл Мад сэтгүүлчид хандаж байна. Намайг Шүрэн Цэцэг гэдэг. Би төрсөн автагаа 42 жилийн турш уулзаж байгаагүй. Та ойлгосон. За, уулзах хэрэгтэй хүн үү? Тийм ээ, тэрүүд нэг тэр ээжийн Сараа гэдэг. Саран. Амтэрч байгаад 2 жил ч амтэрч байгаа. Тэгээ салсан юм. Одоо Хэн сартаа байхад нь салсан гэсэн Хоор 3 сар байж байгаа. Ээжийн лаваа ицдэг. Тэгээд тухайд Саран гэдэг хүн бас бие давхар үлдсэнийг та мэдэх үү? Тэрийг нь бол мэдээгүй. Үлдэл хүүхдүүд явж байгаа л уулз тийм гинэ гэдэг би гайхаад ирсэн. Сайн мэдээгүй. Сургийн сонсоод бол ах нь өргөж авсан гэж тоолсон. Тэгэхээр тантай уулзах хэвээр 2 хүүхэд байх нэ зөв. Тогоо хөөл гэж хэлвэнчлээ ах нь. Тэр Сараг ах нь. Тэдний өргөж авсан. За би танд захиагаа гүйцэд уншаа өгч тээ. Би 30 наснаас хойш аавтайгаа уулзах гэж олон газараар сураг тавьж зөндөө явсан боловч олж сур гаргаагүй. Тэгээд ТV8 телевизийн тавилан нэвтрүүлэгт хандаж байгаа нь энэ. Энэ олон жилийн хугацаанд аавынхаа сургийг гаргаж чадаагүй болохоор танаа телевизийн хамт олон та бүхэн надад аавын минь сургийг гаргаж өгч уулзаж өгч тус болооч гэж чин сэтгэлээсээ та бүхнээс хүсэж байна. Өдөө олон жил болсон ч аав гэдэг үгийг нэг ч удаа дуудаж үзээгүй. Миний сэтгэлийг ойлгож надад туслаач. Танаа нэвтрүүлгийг олон аавуудыг, олон ээжүүдийг уулзаж байсан сайхан буянтай нэвтрүүлэг загтал бичсэн Шүрэн Цэцэг. Цаана Шүрэн Цэцэг. Тийм аа. Наад чинь жийсэн. Би ч бодох нь бодсон юм аа. Хантаа уулзах. Тэр гэж бол онтаа уулзах л. Тандра сурах гэсэн чинь доогоор авч байгаа төрийн хуурал таарлах. Уцал боор жилдэл. Тэгэхээр энэс би хайгаад бол болно гэж байхгүй гэдэг чинь. Уулзлаа тараал гэдэг дээр юу хүн би зэрэг сайн мэд. Хонаад зүг толгойр гүйлсэн өвчмөөс одоо нэг. Ямар хэрэг хийцэн бол гэж бодлоо. Жолооч явахдаа энэ дээр хэрэг хийцэн болоо гэж бодлоо. Хөдөө гарч ирээд бас энэ дээр хийцэн бол өөр унтаж ээж хүнцэд болоод үдээс сохлуулсан тэрнээс тэгээд сохлуулаад тэгээ 4-5 жил болж. Яагаад нуух зүгт. За тэгэл уулзъя. Тэр хөтөж. Тавилан нэвтрүүлэг. Хаврын хавсаргад гэрийн өрх дэрвэлзэж, яндангийн дуу хонгинож донгинох чимээтэй хамт охиныхоо сургийг сонссон аав сэтгэлэн тайвширч охинтойгоо уулзахаар бэлдэж эхэллээ. Аавынхан отрын гэрээс холгүйхэн биднийг хүлээж суух Шүрэн Цэцэг хөрөн тэрэлгээр гойжээ. Шаргал торгон дээлэр гойж байгаа энэ хүн бол Шүрэн Цэцгийн гэр бүлийн хүн Алтан Сүх юм. Удмын тань нэрээр овоглоогүй ч гэсэн ухаанд үр тань болж мэндэлсэн шүү дээ аваа. Таны эзгүй миний багнаас сайхан байгаагүй ч гэлээ. Таныгаа энэ орчлонгийн хаа нэгэн газар байгаа гэж бодохоор охин тань толгой бүхий гөөгүй явсан аваа. Өнөөдөр охин нь таныхаа сургийг гаргаад 42 жилийн турш хүлээсэн аав гэдэг үгийг хэлэхээр таныгаа зорин ирж байна. Алс холын зам их удаан байлаа. Тантайгаа уулзах цаг мөч ойртох тусмал сэтгэл минь гэгэлцэж нулимсаа барьж дийлсэнгүй аваа.
хайрна. ой чанатагаа. За ингэж 2 жилийн дараа тэрч байгаа. Хинаа хамаатай юм. 자, миний үгийг бий. Босоод авах аавтай тэврээд унсах үртэй байна гэдэг энэ орчлонгийн хамгийн сайхан жаргал юм а да тий. Тийм байна. Хэдийгээр та хоёрын хувьд 42 жил уулзаагүйч 42 жилийн дараа инх тоох эрүүл сар бол эцэг охин хоёр уулзлаа. Тэр харвагаас нь лөцөө оддаг байсан гэдэг. Ойсуултаа нөгөөдөө гараад яваатаа ямар зэ доогоор хийж мэдгүй. Өөрөө олдтор батлаа. Шүрэ. Чүзээгөө аав хэмээх 3 хэсэгт эрдэнэ төвийг дөнгөж сая чи хэллээ те. Энэ бол чиний мөрөөдлөөсөө Энэ бүхий хэлтүүцээд чамайчилээс. Тавилан нэвтрүүлэг. Аваад төрөлгүй. Хөлсөд гэдэг. Юм аваад төрөлтэй. Жоохон багтаагүй яг л висэж анхаад гинбэрийг. Үний санаа сэтгэлээс гардгүй байдаг юм. Хай надад буруу байсан байж болно. Голны тийж яхад. Хайхаар таалтгүй юм бэ. Сүүлдээ том болсон энэ охин шүү. Өнөө төв баазтай нэг дагуулж ирсэн. Тэрнээс хойш нэрээсээ бараг нь хараач юу. Тэгээд хаяа тэр зургтын тэгээд явахаар майкийн лого хүмүүс дотор бодож. Мод нэрээсээ ромөрчээд үчирдэг. Хайр тэр ягаад хаадараад тэгтээ. Орд жоо юу болж. Скэдэж чинь. Жоохон тийм биш яг л юм ирэл. Тэр хот гэдэг. Цац. Яаж амж ирч чадсангүй үнэн Аа тийм дөрөв ясуу. Нэг өөр тавуудтай. Тэр нь хоёруудтай. залуу болж байна. Тэ. Яа бол өөрөө бодсон ч яваад таарах юм бол тань хэцүү. Энэ ямар намайг үтсэн биш жоохон тал харсан юм чинь. Би бол үнтэй л яг тэлээд хийж чадахгүй юм. Хөхтэй ланцаман хин тагуулж яваад таарах уулзсан байна. Нэг төсөө байгаа хаа. Тийм таа хүнд хоёрлаа.
олон жилийн дараа одоо ингээ нэг таарсан юм байна. Хотөрөөд ороод утасрымсэд тавьсан юм яриад тэгээд уулзалтад гэж болно үү? Аав юм хизээний өдөр охноо хаана эрен охныхоо ярилд гарна гэж боддог байсан. Ээжтэй таарах л гэж бодож байсан. Би өөрөө л танихгүй. Ээжтэй нэг тэгээд зургтай яа нүдтэй багтаа бол яваад болно. Тэр гашаанд би сургасан байдгүй юм. Тэгээд болсон. Өөрөө суулганы суусан байхгүй гэжсэн. Тэгээд өдний жон катор ингээд захмахтаа өөр явахаа сая харж ил явд. Манай бол ингээд яваад энэ танихгүй. Ширээ аав нь төсөөлжсэнээс нь хэр өвн байна? Өөр юм байна. Зурнаас нөгөө арай жоохон богсон болчих. Миний чамд үзүүлсэн зурагнаас Тий. Одоо хөлөө яа. Эдний ээжтэй авах нь гурван авах нь зураг байгаа гэжтэй. Би тийштэй тийм зураг байхгүй мэлээ би. Эрхийн явцны зураг ирээд орж гисэн. Гурван авах нь яг зөв дөнгөж чин гарч байгаа. Би энэ зүйлсний миний цоц хүүхдээ энэ тавьж болсон. Нэг гурван зураг байх эдний ээж. Тэгдгээс мэдсэнгүй ерөөсөө өгний хөрөнд. Юу ч мэдсэнгүй жаа сая гинтгээ ирэхээр нь гайхлаа шүү дээ. Аав ярих босгож юу мэддэг. Та хүүхдүүдтэй энэ том хэлж байгаагүй тий? Энийг яриаггүй. Өөрөө бодож явдаг. Тэр үлээрээ. Шүрэн цэцгийн маань гэр бүлийн хүн. Золгооч. Дөрөв охин. Сахаа орж дарамттай аваад байна. Өөргөө орж ирж. Таасан. Тэгээд хэвчээ мөчөөд. Гэргэн их олон жилийн дараа өөрийн гэсэн мөрөдлөө биелүүллээ. Тэгэхээр шүрэн цэцгээдтэй бол хамгийн ойр дандаа үргэлж хамт байдаг. Аавыгаа санахын зовлон эдэлж байгаа ханыхаа сэтгэлийг хамгийн ихээр ойлгож байгаа хүмүүс яхаарахгүй гэр бүлийнх нь хүн байгаа тий. Тэгэхээр өнөөдөр таны хааны хүсэл мөрөөдөл бол энэ цагаан мөчөд бол бас биелээ боллоо. Тэгэхээр үзэгч олонтойгоо бас сэтгэлээ хуваалцах хаа гэж бодож чинь таны хааны ер нь сүүлийн 2 сар бас сэтгэл нь их тэгэнтэй догонтой байсан болов уу? Тэгэнтэй догонтой байлаа. Сүүлийн 2 сар. Аавтайгаа нууцсан баяртай. 2 жилийн дараа. Онбайгаа ярьдаг байсан. Одоо нууцлаад гэсэн. Сос баяртай наа. Аав гэж дуулахсан баг гэж боддог шүү дээ. Одоо аав гэж дуулахтай ууслаа. Бас нууцлаа. Денис илүү сайхан явах аав гэдэг юм мэдээ. Тэнгэр Наатай нүдээ явах эрүүл сайн сайхан амтж ярээ аав нэнд эсэгээ бурхантай залбираа явж яа гэж хэлээ та. Сайхан эрүүл сайн амтж байгаарай гэж. Хүмүүрд нуухыг хүссэн нууц сэтгэлийн шарах гэж бий. Шүрэн цэцгийн хувьд 42 жилийн турш аавыгаа хүлээж сансан сэтгэлийн шархаа тайлж байгаа нь энэ юм. Аав золбонгойн хувьд 42 жилийн турш сэтгэлдээ нуусан, хайрлсан охин үртэйгэн ийхүү уулзж байна. Тэд 42 жил тусдаа байсан ч хүлээн суух аавтай үнэрлээ дугдах үртэй байна гэдэг энэ орчлонгийн хамгийн том аз жаргал юм. Миний сэтгэл амар өндөр байна уу? 2 сар хүлээсэн чинь нэг өдөр л миний сансан зорьсон хэрэг бүтээд тэгээ TV8 телевиз байгаа хамт олонд баярлалаа гэж хэлээ. Миний хамгийн том зорилгыг биелүүлж өгсөнд.
Аваа гэж их л олон одоо дуудах шиг болсон дөрөө. Ой аав гэж дуудахгүй юм нөө би одоо үдээ 43 жилд аав гэж дүүгийг ста ховорхон дуудсан. Хатам аавгаал би аав гэж дуудчихсан. Өөр хүнийг би аав гэж дуудчих үзээгүй. Аав гэж дуудаад миний сэтгэл амар өндөр. Аав гэж хэлсэн нүднээс бол нүлмэс гараад бүр тогтохгүй болд юм билээ. Аав маань нэлээ хөвшин хүн байт юм байна. Бараг 70 хүрж байгаа хүн байт юм байна. Тэгээ одоо маавыгаа одоо энэс хойш аав дээр нэг энэ өвчин зовлон гайг болох юм бол ирнэ. Би ч одоо бараг 6 дүүтэй болчихж байгаа юм шүү. Нэг л дүүтэй гэж л ийм ганаг л хэлжсэн. Тэгээд өөр дүү мүтэй гэж та сонсоог өгөөг гэдгийг нэг мэдсэн чинь 5 дүү гараад ирж шít. Тэгээ сэтгэл айгүй өндөр байна уу одоо өстой аав дагуулсан санаа сэтгэл маа сайхан болоо дотор аймаар байсан бүглөөтэй харин малга боллоо. Аав нь охиноо сураад очиход ааваасаа татгалздаг охин өр байхад аавыгаа хаагаад ханддаг охтууд эмэгтэйчүүд бас их байдаг. Өмнө нэг нь таа байлаа. Тэгээд аавыгаа хэдийгээр 43 жилийн турш аавтайгаа уулзах чадаагүй ч аав гэдэг үг хэлж чадаагүй ч аавдаа гомдлгүй аавыгаа зориг гарган хайсан танд маш их баярлалаа. Тэгээд танд амьдралд нь наазж байгаа л эрүүл энх сайхан бүхний хүсэнгэрөө 43 жилийнхаа хүсэл мөрөөдлийг ирээдүйд ирэх он цаг мөчид бүгдийг нь одоо нөхөөрөө цаг хугацаа та бүхэнд маань байна. Баярлалаа энэ үгийг хэлж гоё үг гоё сэтгэл санаа нэмж дэмцэнд гэрэл мас сэтгүүлчтэй баярлалаа гэж хэлье. За баяр хүргэе. За баярлалаа. За тэгээд даацж байгаа л гэсэн. За баярлалаа. Аав хоёр одоо энэ нутагт хэдэн жил хаварч байна. Энэ нутагтаа л ер нь аж турч амьдарч байна үү те малаж байгаа эхлээд. Тэгээд энд жил отроор л энд буугаа байж байна. Энэс манайх угшаага өөр олон нуурын гол гэдэг газар байдаг. Энд отроор ирчээд байж байгаа юм. Танаа хүүхдүүдээс ганц тулгал мал дээр гарсан мал ч нь уу? Ганцхан тав энэ л гарсан юм. Хотод найл юм болоо туураад адлуулж гисэн. Тэгэл хүүтэйгээ амт мал авчих уу? Хаяа нэг тусдсан болоо байж л. Гантлаг одоо хэдэн оноос хойш мал малж? За би 97 оноос хойш яг мал малж эхэлж байна одоо. Яг мал маллаа 97 оноос эхлээл мал малсан. Хөдөө хэр нутагт хөдөө мал маллаад амьдарч сайхан шүү тий. Сайхан байл гэдэг. Бүх юмнаас хол стресс уур нөөцөг байхгүй ерөөсөн. Тэгээ өөрийнхөө байгаль орчноо дагаад ингээл амьдрна. Хавар яг эдээд чинь жинхэнэ малчдын маань хувьд ажил амьдрал эд өрнжидэг үе дээ тий. Эд өрнө одоо өдөө чинь төлөв мал хонь мал төлөлнө гэдэг эд ажлын цаг. Одоо ямаа хавар болцоо өдөө бас ямаа эд санаал эд ажлын цаг. Энэ их ажлын хажуугаар бас гинтийн явдлууд их боллоо да. Их боллоо. Энэ хаврын явдаа гинтийн аюулын шуургнууд тэгэл их болсон. Чигтэг их болсон. Дээрээс нь нэгчтэй болсон. Зөндөө нэгчтэй боллоо, нэг ахтай боллоо. Ихэд баяртай. Миний хувьд бол. Түрүү их чи аав хоёрыг нэлээ гайхаа хараа суугаадах шиг байсан. Гайхалгүй яах вэ? Гинтийн юу үлээ гэж бодсон. Гайхаж яагаад харж байгаа. Автаа амар адилхан юм битүү. Автаа минь их адилхан харагдаж байна. Тэгээ ямарсаа ихтэй басна их баярлалаа гэж өөртөө баярлалаа сууж байна. Аавтаны өмнө та хэдэд ерөөсөө энэ тухай ярьж байгаагүй одоо хоёр том хүүхдээ гандлаа тий. Гүү ерөөсөө ярьж байгаагүй. Тийм хүн ерөөсөө яриагүй. Бид нар ч одоо 2 сарын өмнөөс л та хэдэд дооцоор холбогдсон юу юм боллоо гэж одоо нэг таам хэлчихсэн зүйл байна уу? Би таам гэлжсэн. 50 нэвтрэлэг үүдэлдэг нөгөө. За хиннийг аавтаа уулзах гээд байгаа юм байна. Тэгээ би аваас таны нэг үр хүүхдээс хүн байна уу аваа гэсэн. Аав болохоор би мэдэхгүй. Байхгүй. Би мэдэхгүй. Би тэгээд аваасаагаад тэгээд 50 нэвтрэлгээс л аваа заалгаад хань та. Нэг юм байгаад байна уу гэхээр би байхгүй би мэдэхгүй гэдэг байхгүй. Энэ бол би яриагүй өөрөө дотроо бодож байсан. Их одны цаяр өгтэй. Таамаг нэр. Бусад хүүхдүүдтэй хэлнэ гэдэг нэг ажил болчих шиг байна да. Нөө тэд одоо надад хэлэлтгүй энэ. Энийг үзээ төгтөр ойлгож наав нуужсэн гарч ирлээ гэж бол. Өшөө яах вэ тэр? За Францгаа миний хөө тэгээд
ажил төрлөө сайн хийж өөрөө хүүхдээ сайн асааж хамгаалж яваарай. Би хараа сайн бодож яваарай. Үний газар Монгол хүн гэдгийг нэрийг гаргаж ээж авдаа захиас нар бичиж тэр нөгөө утсаар ярээрэ гэж хэлий да. 97 болохоор яг миний хөө манай нутагт яваад ирнэ. Заав нь одоо отор нүдлийгээд өдөө хайлын үйлчээр явж байна л гэж да. За баярлалаа. Тэгээд биднийг гинт ирсэнд бас уучлаарай. Тэгээд хүлээж авч эгчтэйгээ охинтойгоо олсон та нартаа маш их баярлалаа. Та бүгдийнхэн гэр бүл аз жаргал эрүүл энх хамгийн сайхан бүхний хүсэн өрөө. Уртнаас л удаан жаргараа. Өөрөө хүүхдээ холбоо өрөж уулзсан. Энэ телевизэд тийм та бүхэнд баярлалаа гэдэг хэлий. За баярлалаа. Тавлын нэвтрүүлэгтэй хамтаага ирхэн үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Тавлын нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын зорилго бол нэвтрүүлгийн оролцогч Шүрэн цэцгийн 43 жилийн хүсэл мөрөөдлийг биелүүлж түүнийг төрсөн аав залбингоотой уулзах байлаа. Энэ цаг мөчид нэвтрүүлгийн зорилго биелэж аав, охин, ах トゥ нар бол уулзлаа. Тэгээд нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаараараа эрг уулзлаа. Баяртай.